За, ер нь тэгэл найз нь элбэн юм шиг л амьдарч штэ хөө. Нааш нааш. За, чи энэ ав. Энэ авийн зураг мургийг ав. Бүгдийг ав. Наад бол чи бүгдийг байхгүй болгоо газартаа сайхан тэгшлээ шив те. Чи хар даа. Энэ уул ус мод энэ гол мол бүгдийг байхгүй болсон. Бүгдийг тэгшлээд цемент нь сардмал зам болгож хаяад дээгүүр нь өндөр өндөр байшингуудыг босгоно шүү дээ. Жинхэнэ хот болсон шүү дээ. <laughs> Эдний чи элбэдээ л болоо. Мод яах вэ? А эндээ өөр газар ургана биз? Би энэ сайхан байгаль дэлхий яаж элэгдэх вэ? Их амархан шүү дээ. Ганцхан гарын үсэг зураал. Ингээд байхгүй. Яаж ингэж чадж байна вэ? Өвгөө. Найз нас нэг элбэ мэднэ шүү. Чамд ямар миний элбэ байд. Хүй. Хүн яаж байна хажаа? Ийм л элбэ байна да. Хүн бүр байгаль хамгаалагч. Ямар эвгүй элбэ бэ?